Сайн байцгаана өгөгчтэй. Учиртай урилга нэвтрүүлгийн маань ээж дугаар эхэлж байна. За энэ удаа бид та бүхэнд Монгол дизайн компани захирал гэрэл зурагчин. За та бид донд Алекс гэдэг нэрээр алдартай. Александрийн түмэн жаргалга оролцож байна. За танд энэ өдрийн мэндийг хүргэе. Шууд эхний асуулт яа гэж асууя л да. Та гэрэл зурагтай хизээнээс юу холбогдсон бэ, тийм ээ? Анх яаж гэрэл зураг сонирхох болов? Хэрэг удаж байна. Гэрэл зурагтай холбогдоод нэг 10 жил орчим болж байна. Гэхдээ гэрэл зураг руу орох болсон түүхэн айгуу сонилдоо. Өөрөөр хэлбэл сонирхлынхаа дагуу холбогдоогүй гэсэн. Би их сургуулаа төгсөөд энд төгсчөөд юу явсан? Ирланд руу явсан байхгүй. Сурахаар. Тэгээ тэнд байхдаа бол яг зөв хичээлийнхээ ажугаар юу яасан? Рекламны агентлагт нь ажиллаж байсан, дизайнераар ажиллаж байсан байхгүй. Тэгээд тэдний агентлагийг харахад бол айгүй тийм комплектний байхгүй. Хевлэх үйлдвэр байж гэн, хажууд нь дизайны хэсэг байж гэн, дээрэс нь студидтэй байсан байхгүй. Тэгэхээр өөрөөр хэл нэг цогц болоод энэ рекламд орох зурга өөртөө яг зориулж авдаг тийм байдаг байхгүй. Тэгэхээр би ирээл яг ерөнхийдөө яг тэр нөгөө нэг студик Монголд нэг шилжүүлээд байршуулъя гэсэн тийм л бодолтойгоор ирсэн багхай. А монголчуудын ингээ хараад исэн чинь зургуу ингээд рекламд ашиглаж байгаа зургуудаа болохоор дандаа юу гэдэг интернетээс нэг зураг аваал те. Ямар ч наалдахгүй тиймэрхүү зургуудыг л хооронд нэвлүүлж байгаа нэг реклам иштүүлс. Тэгэхээр ийм байхсгүй реклам гэдэг бол юу гэдэг нь яг зориулж авсан те. Монголчуудын хэрэглэгч зориулаад монгол зураг байх хэрэгтэй гэдэг үднээс бол ингээ анхны шаардлага нь бол тэр байсан л да. Тэгхийн тулд яг зөвөр нэг зурга бол би өөрөө суралцаад өөрөө авах хэрэгтэй юм байна. А тэгвэл би нөгөө гүйцэтгэл дээр илүү нөгөө өөрийнхөө боцныг хийх юм байна гэдэг үзснээс л байгуулсан. Сүүлийн үед бол маш олон студиуд нээгдэж байгаа. А тэгвэл яг зүгээр эхлэх болсон замлууд нь бол минийхээс арай ондоо байж магадгүй тий, тий. Ерөнхийдөө бол эхлээ жоохон гэрэл зургаа судлаад нөгөөдөө сонирхоод ирэхлээрээ бүр хоббид байж тий. Студи руу ордог ч юм уу нэг тийм чи минийх чи студи болж байгаа. Студид байгуулчаа дараад нь хобби болгочих шиг нэ тий. Арай нэг эсрэгээр л явааддаг шиг байна л да. Ер нь ингээл ертөнцийг харах үзэлч гэх юм уу те. Ер нь юмыг арай өөрөөр харна эсвэл дандаа мэрэгчлээгээ холбож харах уу? Гэрэл зураг дээр бол яг зүгээр яг сонирхоод эхлэхлээр ерөнхийдөө нэг тийм гоё кадр авчих юмсан. Нүдэндээ ерөнхийдөө жоохон зурглаад эхэлдэг. За бүр их донтоод эхлэх юм бол зүудлээд эхэлдэг. Нийт хичнээн зураг баг авцсан байт юм байна. Багцаа өөрөө ботход ер нь трийг гаргаж яв. Жишээ нь зүгээр нэг өөрийнхөө архив гэж ярьж тэ. Архив бол нэг 8 орчин терабайтын ерөнхийдөө архив бол байдаг. Тэгтээ энд нэг харахад нэг ийм юм анзаарэгдсэн. Анхандаа нэг гэрэл зураг сонирхож байх үедээ бол нөгөө аппаратныхаа хүчин чадал эрдэл тэ. Юу гэдэг нэг кадрыг нэг авах биш тэ. Бүр хідэн ухсуулаад авчдаг тэ. Маш олон кадр дарчдаг. Тиймэрхүү анхны кадрууд манд дандаа тийм байсан. А сүүлрүүгээ болохоор арай ондоо болж эхэлж байна л да. Хайлсаар зураг аваад эхлэхлээр дижитал аппаратаар авсан ч гэсэн нэг тийм олон кадр дарахгүй бодож байгаад яг чийсний ганц хоёр кадр л ерөнхийдөө даваад байна л да. Таны хувьд ерөөсө хайлсны аппаратаар зураг авдаг. Одоо сүүлрүүгээ бол ихэвчлэн хайлсаар авч байна. Тий. Дижитал бас авах тохиолдол байна. Гэхдээ ерөнхийдөө хослуулаад аваад байгаа. Ямар үе дээр нь айсаар авах, ямар үе дээр нь явах гэдгээ дижитал авах гэдэг. Яг зөвхөн зургийн онцгоос хамаарал сонгосонгоо авчиж байгаа. Тэгвэл манай нөхцөл боллоо хайсаар авахд нөгөө боловсруулахад айгүй хүндрэлтэй байдаг. Жишээ нь би өөрийнхөө хайсаар авсан зургийг заавалж урагшаа бэжэнд рүү авчиж уухадаг тий. Тэгвэл угаахтаа бол зүгээр авчиад шууд угаачдаг биш. Нөгөөх нь тодорхой хугацааны дараа ч угаадаг юм уу. Нэг өргөний хайсагт ч арай ондоо гэдэг байхгүй. Дижиталыг бодоход хайс нэлээ ажиллагаа ихтэй л дээ. А гэхдээ бол яг гарч байгаа зургийн чанар бол дижиталыг дагуулахгүй сайн. Гадаадын гэрэл зурагчтай. Жишээ нь одоо ингээл зүгээр хамтлаг дуучдыг харж байгаа ч юм уу. Заавал гадаадын студид зураг авах болно гэж яваал бүр цаашаа нисэл. Манайхан дээр зөвхөн зурган дээр ч биш. Ер нь Монголын нэг нийт масс сэтгэхү нэг юм байна л да. Гадаад хүн гэхлээр бүх тал дээр ингээд юм шилдэг давуу гэж нэг тийм ойлголт яваад байдаг тийм ээ. Юу гэдгийг гадаад компани эсвэл гадаад хүн гэхлээрэл юу гэдгийг монголчуудаас илүү гэж ойлгодог тийм ээ.
Миний зураг талаасаа жишээ нь бол би жишээ нь харахад бол Монгол залуучууд аягүй их зураг сонирхч байгаа тий. Аягүй сайн авдаг. Тэгэхээр тэнд заавалжгүй нэг гадны нэг хүнд юу гэдэг нь өчнөө мөгдрө төлөөл ингэж авч Монгол залуучуудаа дэмжих хэрэгтэй байхгүй уул нь бол. Тэгээд тэд нар бол ерөөсө дутаад байх юм байхгүй хэрэгжилж байгаа техник хэрэгслэн ч адилхан сэтгэж байгаа сэтгэхгүй ч гэсэн арай ондоогоор сэтгдэг нэг тим байдаг. А гэхдээ яг зөвхөн нэг ийм тохиолдлууд бол бий л дээ. Нөгөө зураг дээр чи ялангуяа нөгөө харах өнцөг мэдрэмж их өөрлөлтөө. Тэгэхээр үгүй Монгол хүний мэдрэмжээр авах нэг өөр, а гадны хүний зүгээр харж байгаа өнцөг бас нэг өөр байхыг үүсэхгүй. А гэхдээ аль болох ерөнхийдөө зүгээр монголчуудын нэг монгол зурагчтайгаа бол нэг тим дорд үзэх бол димэйл гэж би боддог шүү дээ. Монгол сайн гэрэл зурагчд байна гэж юм тий. Залуу гарч ирж байгаа хүмүүс ч бас байгаа бах тий. Тэгвэл таны онцлог нь юу юм бэ? Энэ сайн гэрэл зурагчд бол. Би энэгээрээ ялгарандаа ч юм уу тий. Энд ерөөсөө ийм л юм байдیں۔ Гэрэл зураг дээр бол би түрүү хэлсэнтэй технологийн техник хэрэгслээс гадна хуу хүний мэдрэмж гэж нэг юм байна тий. Тэгэхээр та хоёр хоёлоо нэг зураг сонирхчихлаа гэж бодъё тий. Хоёлоо энэ өрөнгөний зургийг авъя л гэж бодъё л д тий. Таны харах нэг өнцөг өөр, миний өнцөг өөр. Бүгд ялгаатай. Сайн зураг гэхээсээ илүүтэйгээр юу гэдгийг мэдрэмж ил айгуус чухал байхгүй. Энийг яаж харуулмаар байгаа нь те. Айгуу тийм өндөр гэж харуулмаар байгаа юм уу? Эсвэл бүр юу гэдгийг энэ тоторх химийн харуулмаар байгаа юм уу гэдэг чинь ерөөсөө нөгөө нэг үзүүлэгч байгаа юмнаас хамаарад хүн хүний харж байгаа өнцгүүд өөр өөр байхгүй. Ингээл анзарч явахт олон улсын фото үзэгсэлэн тэндээс шалгаруулалаа олон улсаас гэлээд энэ Reuters-ийн шилдэг 10 зурагч гэдэг юм уу те. Энд Монголоос зураг явуулдаг юм уу эсвэл тийм тэмцээн уралдаанд юу орцдаг юм болов? Мэдгүй би бол тэрнтэй бол ер нь жоохон тийм өөр өнцгөөс ханддаг. Би хизээч өнөөдрийг хүртэл бол 10 орчим жил зураг авахтаа бол зургаа бол уралдуулж үзээгүй. Энэ уралдах хэвээр энд биш байхгүй юу? Энэ гэрэл зурагч урлаг байхгүй юу? Тэгэхээр урлагийн хооронд нь юу гэдэг спортч уралдуулж болохгүй байхгүй юу? Аа зүгээр тэр юу гэдэг гадны Reuters гэдэг юм уу эсвэл нөгөө нэг National Geographic-ийн шилдэг зургууд гэж байдаг шүү дээ. Тэр чинь ерөөсөө миний ойлгож байгаа шүү. Шүүж байгаа хэдэн хүний өнцгөөс харж байгаа байхгүй юу? Салбар салбарын хүмүүс байдаг юм шиг байна те. А энэ бол юу гэдгийг амтны зураг байлаа гэхэд бол энэ амтай хамгаалах хүн байлаа гэхэд арай өөр өнцгөөс харан дэргээ тий. А энэ бол гэрэл зургийн чиглэлээ юм бол гэрэл зургийн техник талаас нь харна гэдэг юм уу. Салбар салбарын хүмүүс харж байгаа л ерөнхийдөө тухайн нөгөө шүүж байгаа хэд хүмүүсийн л харж байгаа өнцгөл байхгүй тэр. А нийт мас тэр гэж үзээг үү тий. Нийт мас үзлээ гэхэд хүн өөрөөр харна тэрэг. Таны хувьд олон улсаар явж гэрэл зураг хийр авчинд ингээл хүмүүс чи янз бүрийн фото аялал маялал гээл гэрэл зурагчийн ер нь бол ийм байхгүй хүнийг аялагч болгочтой. Аа. Аялж явж ижил би тэндээс кадр болно те. Тэгэхээр би яг сүүлийн энэ жилүүд бол аяллаараа яг гэрэл зургийн чиглэлээр аялал бол нэг 10-аад улсаар ирсэн байдаг тий. Аялж яваад ерөнхийдөө зургууд хараад Монголоороо ч гэсэн ерөнхийдөө нэг бүх аймагуудаараа бараг 2 чудаа бүтэн дөрцсөн баг. Юурын бол аялагч болгох тийм гэрэл зураг хүнийг ялангуяа байгалийн гэрэл зурагч юм эсвэл хөрөг зураг аж байдлын зурагч юм бол аялж явж шин сонин содон те дүр төрх хайн тогтц хайн гэхтээ гэрэл зурагчин хүний гэр бүл гээл хэр завтай байдгийг гэр бүлдээ цаг зав хэр зарцуулж чаддгийг эсвэл найзуудтайгаа хэр байдгийг таны эсвэл яадгийг ажил болчлоо шүү дээ. Бас эн чи хобби гэж. Түл да чөлөө цагаар үүдээ бас гэрэл зураг ажилчин гэрэл зураг. Би өнгөрсөн онд гэрэл зургаараа ингээд фото аяллууд хийгээ явж байгаа юм л та. Тэгэхээр нийт бүтэн жилийн болвол би талаас илүү үед нь гэрте байгаагүй байхгүй. 5 сарын ихнес 11 сар хүртэл бол жишээ нь би бол гэртээ бол их цөөхөн онсон байдаг. Ирж буугаал дараагийнхаа айл руу гараал ерөнхийдөө бодоод байдаг байхгүй те төлөлдж байгаа бол за би одоо над нэг иймэрхүү кадр хэрэгтэй ч гэдэг юм уу те ийм зураглал болохын тулд би яг хаа дараагийн чиглэлүүдэд дандаа аяллаа төлөвлөж байдаг байхгүй. Тэгэхээр гэр зурагч юм бол хүн бол гэр бүл нь бол нэлээд тийм дарамттай байдаг хөө би гэж боддоо шүү дээ. Яг хоо гэж та өөрөө гэр бүл манайхаа манай гэр бүлийн хувьд бол ийм байхгүй. Манайхаар дүүрэн бол миний фэнүүд байна.
манай хүүхдүүд, манай гэр гэж гэдэг юм тий. Шинэ би зураг авсан тохиолдолд хамгийн дөрөнд гэрийнхэндээ үзүүлнэ. А нөгөөдөлдөөсөө шүүмж сонсон. А тэд нарт окей, ерөнхийдөө гоё болж байна гэж ерөнхийдөө хамгийн их урам өгдөг усууч манай гэрийнхэн багхай. Тэгэхээр намайг юу гэдэг нь зурганд явна гэхэд бол миний аялд гарах нөгөө нэг мишокч гэдэг юм уу, босоод хөлмөл юмнуудыг бол манай гэргий бэлддэг. Бүгдийг бэлэн байлгаж яадаг. Би магадгүй шин гоёяг засаорол эхлэхдээ тохиолдол би маргааш өглөө гарахт миний бүх юм бэлэн байждаг байхгүй. Миний найдвартай тослох бол байхандаа гэрийнхэн бол. Гэр зурагчны чөлөөцөг хобби өөрөх нь ажил ингээ холилдсон байдаг юм уу? Бараг ялах гэд хэцүү ч юм уу? Ямар их юм. Энэ дээр хоёлаа нэг хобби гэдэг талаар л ярина л да. Тэгээ хобби хүн юу нэг хоббитэй байдığım байгч. Тэгэхээр хоббитэй байна гэдэг бол тэндээсээ өөрийнхөө хоббинаас таашаал авч чаддаг байхт тий. Тэгэхээр амьдралаас олж авж байгаа нэг юм таашаал авах нэг хэлбэр чи хобби байхгүй. Тэгэхээр хоббитэй байх хэрэгтэй гэж би зөвөр үздэг юм. А миний хувьд бол хобби бол харьцангуй олон юмнаар бол өссөн л юм. Янз янзын хоббитэй байхгүй. За би жишээ нь юу гэдгийг гэрэл зургаас гадна нэг дуу өгчм дуртай. Жишээ нь би CD пенц цуглуулах дуртай гэдэг ч юм уу. А эсвэл нэг спортор хэл бильярд тоглох дуртай ч гэдэг юм уу те. Янз янзын чөлөөцөг өнгөрүүлэх янз янзын хэлбэрүүд байна. Эндээс нэг хэдүүл харахад бол юу гэдгийг хүн заашгүй хоббитэй байх хэвээр. Ямар нэг хэлбэрээр. А тэндээсээ өөрөө хүн таашаал авах хэвээр гэж би зүгээр ойлгодог шүү дээ. Хүмүүс ингээд айгүй стресстэй яваад шүү. Монгол нийгэм гээл одоо ингээд шилжилтийн үе явж гэн эсвэл нийгэм доллар ханш гээл бүх юм ярьж шүү. Бензинч гэдэг юм. Та энэ дэр хэр стресс хэр их боддгоо. Танд энэ хэр нөлөөлж байна? Ийм харагдсан. Би чинь өнгөрсөн онд төвдөд гэр зургийн аяллаар явсан. Төвдөд очиад үзэхлээр тэнд хүмүүсийн идэлч хэрглэж байгаа юмнууд нь зүгээр мэдээлэлсэн одоогийн бидний нүдээр харах юм бол маш тийм ядуу буурай. Мөн материал талаасаа ядуу буурай, зовсон усууд харагдана. А яс юм дээр тэднэртэй ингээд цуг ингээд амьдраад те цуг ингээд байгаад үзэхлээр шал ондо. Тэд нар чинь ерөнхийдөө материалаар бол тийм хэдий боловч бид нараас илүү ас жаргалтай хүмүүс шүү дээ. Тэд нарт үнтэй гар утас алга тий. Тэднийг стрессүүлдэг нэг юу гэдэг нь үнтэй тийм нэг юу гэдэг нь юуч машин тэрэг чалга. Аа гисэн мэт амьдралаас олж байгаа таашаал нь тэд нар бол айгүй өндөр. Айгүй аз жаргалтай. Энэ юун дээр харагддаг вэ гэхээр зургийг авахд эрэхгүй мэддэг. Тэр хүний ингээд нүднээс ингээд айгүй гоё юм. Аз жаргал өнөртдөг байхгүй. Эсвэл инээс нь ч айгүй гоё. Дүүр инээдэг. Зургийн дээр аюугай гарддаг тий. Би бол тэндээс харахад бодвол юу гэдэг юм. Бид нар ч юм болохоор яа гэдэг юм тий. Материал талаас хэтэрхий өөрсдийгөө ингэдэг нэг юм дарамтнд оруулдаг байхгүй тий. За нэг iPhone-ы шинэ загвар гарсан гин яаж хийж байгааг авах юмсан гэдэг өөрөө стрессүүлээл тий. Эсвэл юу гэдэг нэг тийм үнэтэй машин авчих юмсан ч гэдэг юм уу. Өөртөө зөвөр учруулаа л тий. Тэнд бол тийм алга. Илүү дутуу бүр юу гэдэг юм. Балер мэдээлэлч алга тэндээ ер зөв интернет блоклцсон тий. Гар утасны хэрэглээд авахгүй. Тийм нэг хар энергитэй мэдээлэлүүд юу ч байхгүй. Аа өөрсдийнхөө амьдралдаа байгаа амьдралдаа байгаад сэтгэл хандсан усууд. Тэгэхээр чи энэ эх орны хөгжил ч юм уу ямар нэг байдлаар бас нэг талаараа харах юм бол тийм сөрөг нөлөөтэй биш үү? Аа янзрах байх ёстой мэдээлэлүүд нь байх ёстой байх. Аа гэхдээ ерөнхийдөө нөгөө лен бүх хийс нартай хүний толгой бол хогийнсаа биш эрэгтэй эрэггүй мэдээлэл бичиг толгойгоор өргөд гэдэг шиг. Яг эрэггүй мэдээлэлүүд авч яах юм бэ тийм үстэ. Зүгээр ямар ч байсан өөртөө хэрэгтэй мэдээлэлүүд аваад хэрэггүйг нь олох хэрэгтэй. Бүх мэдээлэлүүд цуглуулдаг байвал жинхэнэ стресс дуусна шүү дээ. Бизнес чиглэл болохоор төвөгтэй гэж байна шүү дээ. Түгэл энэ таны хийж байгаа зүйл бизнес биш юм уу? Бизнес би бол биш гэж үзэн. Яг гэвэл гэрэл зурагч өөрөө айгүй өөртөө өртөг өндөртөө салбар واخхой. Хоббигаар ярих юм бол одоо манай найзууд шинэ хэлдэг байхгүй. Гэхдээ чи яах гэж ийм дими юмд ингэж их мөнгө зарцуулт юм бэ гэдээ хэлдэг байхгүй. Одоо шинэ юу гэдгийг дуран аавна гээл энэ төр гэхэд би зарим тохиол хэрэгцээтэй дуран аав шинэ юу гэдгийг би зээлж авч байгаа ч аа мөнгө авдаг.
Ягд бол би тэрүүгээр гой зураг гаргахын тулд тэндээс би таашаал мэдрэхин тулд тэгж авдаг. Тэгэхээр гэрэл зурагч айгүй тийм өртөг өндөртэй тохиолдолд юу гэдэг нэг тийм нэг үг байдаг шүү дээ. Гэрэл зураг сонирхож байгаа бол хоббигаа болгосон бол нэг бол их тийм мөнгөтэй хүн, үгүй бол тэнэг хүн гэж байна шүү дээ. Би бол тэнэг хүнийхэн донд орно. Би бол мөнгөтэй юм шиггүй. Тэгэхээр би гэдэг зарим нэг зургуудаа борлуулаад ч гэдэг юм уу захиалгын дагуу зүг ингээд зураг аваад байна гэж байна шүү дээ. Одоо тэр нэг жоохон бизнес чиглэл рүү орж ийн гэж харахаар байна. А гэхдээ тэндээс олж байгаа мөнгө нь би нөгөө хоббиндээ зарцуулж байгаа мөнгөний хаана ч үрдэг байхгүй. Маш өртөг өндөртэй байна. Аялна гэж ярьж байгаа те аялахад чинь гэдгийг зардал мардал одоо ард гэдэг чинь бас ард чинь бас амьдрал яваад байгаа шүү дээ. Тийм шүү дээ. Тий. Тэгэхээр би бол нэг хоббигоо өөрсдөө аялаа яваад байдаг. Энд бас нэг амьдрал яваад байна те. Тэгэхлээр яг зөвөр одоо бол нэг өөрийн нэг жижиг бизнестэй нөгөө хэвлэх үйлдвэр MJL дизайн гэдэг. А тэр бол ерөнхийдөө эдийн засгийн маань ерөнхийдөө суур болж өгдөг дингээл явдаг юм л та. Зураг бол яаж авах вэ? Яаж авахаас хамаарн тэр хүний мэдрэмж гэж. Мэргэжлийн төвшний зураг гэж баг байхгүй юм. Мэргэжлийн төвшний хүмүүс ингэж идэх байхгүй. А энэ бол мэргэжлийн зураг гэл. Би тэрийг саарж мэдэхгүй юм чинь. А энэ нь сонирхчих байх. Уу яг хав ийм л юм л юм л да. Нэгдүгээр мэдрэмжээс гадна нөгөө нэг юу ч юм болчихно л да. Хэрэгжиж байгаа тоноглолтуудаас хамаарга техник талаасаа бол бас харагдана. Одоо шинэ энэ хүний зургийг авахад бол юу гэдгийг зүгээр тап гэд дарах нэг ондоо те. А тэр нөгөө технологи ашиглаж байгаа жоохон тийм онолтой авсан бас нэг ондоо байна тий. Хараа тиймэрхүү зураг бол хараад ялагдана. Аа энэ мэрэгжлийн зураг ч авсан байх шүү. Мэрэгжлийн камераар авсан байж гэдэг юм уу тий. Бүх юмнууд нь ялгарх бол энэ сонирхож байх байна гэдэг нь ялгарна. Ер нь бол тиймэрхүү авалтын техник ч бас байна тий. Зурагчны өөрийнх нь. Тэр чинь бол юу гэдгийг зарим тохиолдолд одоо энэ манай мэрэгжлийн хуч чулчин бол тийм онлоос гадна практик дээр суурилсан айгүй том том мэдлэгүүд байна шүү. Би бол тэднээс болон суралцаал яваад байдаг. Жишээ нь энд нэг тэд нар чинь бол нэг хайстай ажилласаар байгаад зургийн өнг гэдэг ч юм уу те гэрэл зүдрийг аягүйсаа мэдэрсэн ус байдаг хэрэг. Эндээс бол юм зураг авалтын техник талаас бол би байнга суралцж байдаг. Асуугаал энийг яаж авал зүгээр байдг туу те. Одоо би энэ дээр тохиргоогоо яаж хийвэл зүгээр ч гэдэг юм уу тогтмол асууж байдаг хэрэг. Зураг авахд ерөнхийдөө аялж явж хахад маш тийм эрсдэлтэй алхамуд бол бий л дээ. Өөрөөр хэлбэл би энэ цэг дээрээс л зураг авах юм бол гоё гарчхаар юм санагдаад. Тэгэхдээ би яаж хийж байгаа тэр цэг дээр хөргийн тул нэлийн асуудалтай тулгардаг байхгүй. Жишээ нь төвдийн хөв жишээ нь яасан бэ гэхээр тэр чинь айгүй тийм өндөрлөг газар шүү дээ. Далайн төвшнөөс бол ерөнхийдөө дунджаар бол 3700-аас дээш байхгүй. Улаанбаатарт ч хэдүүлээ 1300 шүү дээ. Тэгэхээр тэр өндөр дээр очичоод би уул руу алхах нь итгэхийл зүгээр энгийн алхаа явж хахад нөгөө явж чаддгүй ганцхатаад. Тэгэхээр бол юу гэдгийг зарим тохиолдолд бол би тэр дээр л гарахгүй бол болохгүй гэж үзэх тохиолдол нөгөө камера үрэл нөгөө хөлмөлөө бүгдийг үрэл яаж чадвал гарч байгаа байхгүй. Хүл хангалуулаад гарна шүү дээ тэр дээр гараад. А тэгээ гарцсан хойноо зураг авахт бол кайфтай. Би тэндээс юу мэдэрсэн бэ гэхэд уулчид юунаас кайф авдгийг би тэндээс мэдэрч байгаа байхгүй. Яг тэр өөрийнхөө очицоо зэг дээр бол нэлээд асуудал тулгуул очишдаг. Очисон хойноо зураг авахт бол кайфтай. Ингээ алхаа явж яхад ингэж янз бүрийн бодгох юм бодгох. За би ч юу нэ яах гэж ингэн байж өөргөө зоо зураг авч байгаа юм бэ? Буцдаг юм уу? Болдөг юм уу? Тийм тохиолдол би. Одоо жишээ нь яг тухайн үед бол би жишээ нь юу гэдгийг амьсгал чадхаа билж байгаа шүү дээ. Агаар дутагтаад. Тэгэхэд за буцдаг юм уу гэж жишээ нь дотор бодож байгаа замынхаа дунд. Тэгтээ би бодож байгаа те. Гэхдээ би яах гэж энд ирсэн юм ерэн те. Би бол энэ зургийг л авах гэж ирсэн шүү дээ. Тэгэхээр бол над буцхаар варианд байхгүй. Маш их зардал гаргаад маш цаг хугацаага үрээл те энд ирчээд тэрхүү дэшээ гарч чадахгүй тегээл нэг хоёрын хооронд асуудлаас шамтраад л явах та утгагүй гэж бодлоо. Ер нь өөртөө зориг л өгөөд байгаа юм л да. На дотоод үнтэйгээ байлдна гэдэг шиг. Тэгж явна. Аа нэг ийм тохиол гарч ирсэн. Би нэг төрж явах шиг бас нэг тийм нэг дээр гараад зураг авах юм бол аягуугай гарна гэж бодоод. Тэгээ ингээд харахад өвөл аягуугай байгаал те. Нэгэ уулын орой яг харагдаад байгаа хэрэг. Дээшээ гараал тэгэл амхандаа л аяг хурдан гарахгүй болоод үүлч нүүчих гээд болдгоо. Тэгэл тэр дээшээ мацчихлаа юм л да. Тэгэл нилээ мацаал баг цаг хэрэгтэй алхаалтай. Тэгэл гараал гарсан чи аюугай байсан яг. Авах гисэн чин доор нь би хайсаа батцсан байгаа хэрэг. Тэгэл тэр тохиолдол жишээ нь юу гэдэг вэ? Ой шантар штт. Буцаж гараад авчихсан. Буцаж гараад буцаад авчихлаа юм л да.
буцаж нөгөө доошо буугаад хэлсэн авал буцаад иш гарч. Яг гараад ирэхэд бол нөгөө үлч үлжээ байхгүй болсон те. Нүцсэн юуч байхгүй болсон. А гэхдээ яг зөвөр дэгэнд гарсан юм чингээл 10 жил байгаа юм л да. Тиймэрхүү тохиолдол зөндөө би. Та жишээ нэгэл улс их орноор олон улсаар явж зураг мөрөг авах та ганцаар явдггүй эсвэл баг эсвэл туслах янз бүр хүнтэй явдггүй. Миний бодол шүү. Гэрэл зурагч юм бол ганцаар л байх хэрэгтэй. Маш их тух өөртөө юу гэдэг нь тав тухтай гар зураг авдаг. А жишээ нь би хин нэгэн хүнтэй зурганд явлаа гэх тохиолдол айгүй төвхтэй байдаг л да. Саяны төвдийн аялал дээр болоо юу гэдэг нэг би нэг хятад жолоочийг машинд түрээслэж явсан баг. Тэгэхэд бол жолооч бол ингэдэг байх хэрэгтэй. Хурдан явъя бид нар амжихаа байллаа гэл те. Сигналд бол те. Тэгэхэд бол би жишээ нь тэр жолоочтой бол хоёул хэрэлцчихэж байгаа баг. Гэхдээ та юунд амжих гэдэг юм бэ? Би ямар уралдаанд орох гэж энд ирсэн биш. Би бол зураг авах гэж ирсэн. Шаардлага тохиол би энэ хон юунд ч яарах хэрэггүй байхгүй. Би бол айгүй тийм тухтай авъя гэсэн зураг авч ирсэн сална гэдэг юм те. Ийм тохиолдол байна. А нөгөө талаасаа болохлээрэ зураг яг авж байгаа үедээ бол би яг юу ячдаг байхгүй. Зурагтаа бол нэвт орчдөг байхгүй. Өөр орчин нэг бодох юм байхгүй те. Нөгөө жихвчний хөгжмөө зүгээл хөгжмөнд сонсоол зураг авахаа л ботдог. Ганцаараа байж гад тэгвэл би арай жоохон нөгөө зургатайгаа жоохон уусдаг байхгүй. Орчинтойгоо уусаал те. Аргаагүй кадр авт юм болоод шууд таш. Үзгэрсэн гэдэг шүү дээ. Та гаргаж юу? Хэдэн удаа гаргасан бэ? Өмнө нь нэг 2011-12 онд боллоо энэ хятадын Бээжин, Шанхай, Тэнжин хотуудаар гаргаж ясан. Тэнд одоо энэ жил энэ 7 хоногт өөрийнхөө үзлэн Монголд анхудаа гаргая гэж бодож байгаа. Энэ 7 хоногт яг хийж энэ 5 өдөр энэ 14-нд 3 сарын 14-нд 4 сарын гэлтрээ дээр гаргая гэж байгаа. Тэгээд тэнд гэдэгтэй үзлэнгээ гаргахтаа нэг хоёр үзлэн зэрэг нэгчэж байгаа юм л та. Нэг нь болохоор төвтийн фото аяллалын зургууд а нэг нь болохоор нөгөө Монголын байгалийн зургуудыг ерөнхийдөө төөрлөөд аа би өөрийнхөө өнцгөөс харж байгаа өнцгөөсөө бол миний хувьд шилдэг гэсэн зургаал тавьж байгаа. Аа. Тий. А төвдийн зургууд гэдэг нь өөрөө нэлээд онцлогтой болчихж байгаа. Яг нь Монгол зурагчин нэг нүдээр төвдийн ингэж харагдаж байна гэдэг. Гарлуулсан ч юм уу тийм зүйл. Одоо биднэрт ирж байгаа мэдээлэл бол төвдийн талаарх мэдээлэл яг тийм л мэдээлэл ирдэг. Маш тийм дарамттай байдаг, маш тийм ядруу зүдрүү хүн дэмдэрдэг усуд гэдэг те. Би бол тийм. А тийм, ерөнхийдөө сөрөг мэдээлэлүүд л гэдэг. Очоод яалаа гэхэд бол миний харж байгаа өнцөг бол би гэрэлгээ талаас нь л харуулахыг хүсэж байгаа. Тэгэхээр одоо би үзсэн дээр тавьж байгаа зургууд бол тэнд бол нилээдгүй хувийн хүүхдийн зураг эзэлж байгаа. А мэдээж болоо шашин сүсгтэнний зураг эзэлж байгаа. Байгаль бол төвдөж агуу шүү дээ. Тэр нөгөө дэлхийн дээвэр чинь тэнд л байна те. А тиймэрхүү талаас нь аж байдал талаас нь бол нэлээ харуулхыг оролдсон. Тэгэхээр нөгөө бидний хувьд бол одоо бид нэр өөрсдөө мэдээлэлсэн хүмүүс гэж үзээд байгаа ш төвдөдтэй харьцуулах юм бол. Тэгэхээр мэдээлэлсэн хүмүүст бол би та нарын төсөөлч өөр байгаа шүү гэдгийг би зургаар харуулхыг гэж үзээд байгаа хэрэг. Зурган дээрээс бол арай өөр юм харагдана. Таны хувийн галерей ч юм уу те зүгээр сонир зурган дуртай хүмүүс гэж болно шүү дээ. Өшөө таны зургуудаас үзмээр байна те. Танд хувийн галерей гэж ойл очиж тэнцээ очиж үзэж болох уу гэх тийм. Одоо тэгэхээр би өөрийнхөө боломжтой тулгуурлал нэг юм галерейрхүү юм хийж байгаа. Тэр нь юу гэдэг те онлайн төвшөнд. Аа өөрийнхөө бол нэг медиа архивыг үүсгэж байгаа нэг юм alextume.com гэсэн сайтн дээр. Тийм тэрэн дээр бол ерөнхийдөө өөрийнхөө зургуудыг яг тэ уус уус бүс бүс цэг цэгүүдээр нь ингээд хуваарлсан зургуудаа ерөнхийдөө оруулдаг. Facebook Alex Photo Tour гэдэг пэйж би. Тэн дээр бол ерөнхийдөө бас нөгөө аяллаахаа явж гэрэл зургийн аяллаахаа явцд нөгөө нэг зургаасаа гадна блогрох юм хийдэг байхгүй. Нийтлэл хийдэг байхгүй. За миний өнцгөр харсан чинь өнөөдөр ийм зураг авахд ийм тохиолдлоо гэдэг ч юм уу. Бас хөрхөө олон аюутай лайктай нэг тийм пэйж би.
сүүлийн хаалга гар утснууд гэл. Хаалга гар утснуудаар ерөөсөө зураг авахуд баг л мэрэгжлийн камераас дутхгүй болсон гэл. Хаалга гар утсаар авсан кино гэл хүртэл гардаг болсон чи. Гар утсны камерны талаар одоо айгүй мундаг болчихтой. Гар утсны камерууд бийж хүртэл гар утснаар зарим тохиолдолд нэг аппаратгүй ингээд явж байгаа тохиолдолд маш гоё тийм сцен тарах юм бол би гар утсаар авчдаг. А тэр бол яг зөвхөн дараад нөгөө хөвлөх төвшөнд бол арай жоохон хөрөхгүй л дээ. Жижигхэн хэмжээтэй байдаг. А зүгээр ерөнхийдөө тэндээс бол зураг бол сайн кадр гарах боломж бий. Сүүлийн үед монголчууд аягүй их тийм гэрэл зураг сонирхоод эхэлж байгаа. Тэгээ надаас асууж байгаа юмнууд нь юу гэхээр найз нь гэрэл зураг сонирхох гээд байна. Ямар камер авуул зүгээр вэ гэдэг хамгийн дөрөнд асуудаг. Хатан би хамгийн дөрөнд юу жилдэг вэ гэхээр яах юм би гар утсаар эхлээд аваад үзчихлээ гэхгүй. А үнэхээр энэ чинь хобби мөн үү биш үү гэдэг чинь тэр чинь тодорхойлогдно. Гар утсаараа аваад хүн өөрөө сонирхоод байвал цаашаа өөрийгөө хөгжүүлээд за надад ийм камер хэрэгтэй юм байна. Би зураг ингэж гаргахын тулд ийм дур хэрэгтэй юм байна. Ингээй явчихдаг байхгүй. А түүнээс сонирхож эхлэх чиж учиргүй мундаг мундаг аппарат авчих нь нөгөөдхөө сонирхолтой биш үл яах вэ? Хэцүү байхгүй. Камерны тухайд бол яг зүгээр би дижитал Canon камер хэрэглэдэг. Хайсны бол Mamiya гэдэг камер хэрэглэж байгаа. Ерөнхийдөө энэ хоёроо л явчих. Хамгийн үнэтэй гэсэн зургуудаас чинь ингээд танд таа ингээд хүнд юу бэлгэлж байгаа тохиолдол үү? Байлгүй яах вэ? Зургуудаа ерөнхийдөө хүмүүст ихэнх тохиолдол би нэг хахтар зарч чаддгүй учраас бэлгэлчээд өгдөг. Хамгийн түрүү найзуудаа л бэлгэлдэг. Жишээ нь сая би Эверестийн зургийг бол дэлхийн дээврийн зургийг бол нэлээд их хүнд бэлгэлсэн. Зургуудаа. Тэгээд нөгөө хүмүүст бас нэг гоё тийм зураг бэлгэлэгч айгуу гоё штт. Тэр өөрөө миний хувьд тэр хүнд өгж байгаа айгуу том бэлэг байхгүй. Би өөрийнхөө хувьд тэгж хүлээж авч байгаа юм ч гэсэн ер нь тэгж харддаг юм дөө. Ер нь бол маш гоё зураг бийлэгдэх гоё байдаг. Найзууд нь ингээл миний энэ чөрөн болох гэж байна те. Миний энэ ч найр боллоо. Чи зургч юм найзахаа энэ зургийг дараад өгөөч. Энд тэнд өргөдөх юм их баах. Тэрийг би бол нэг хахтар юу гэдэг хийцүү гэж бол хүлээж авдггүй юм. Аа зүгээр харин манай найзууд бол маш тийм юу гэдгийг надаар бас бахарх шүү дээ. Тэ ерөнхийдөө бол энэ зург авуулах нь тийм бахарх. Ямар ч байсан ч хамаар л ахуулна. Өөр хинээр ч ахуулахгүй гэдэг ч юм уу те. Надад бол тэр чинь аягүй сонсогдно те. Оо миний найзууд бас намайг үнэлж байгаа юм байна те гэдэг ч юм уу. Тийм тохиолдолд би шинэ юу гэдгийг өөр хийснээр бол яаж ч аяг олно гэдэгтэй бүх юмд нь явна л да. Нөгөө юу ч чадж чинь би ганц чадж байгаа юмараа бол бас туслая л да тий. Та шефте нэг ахтар шефсэд ах юм байхгүй. Гэхдээ яг зөвөр нөгөө юу яддаг юм. Би нэг ахтар хүнд заах хэмжээний бол туршлагатай гэж өөрөө боддгүй. А гэхдээ яг зөв тодорхой хэмжээний өөрийнхөө олж авсан юмнуудаар бол энэ нэг гэрэл зургийн нэг сэтгүүл өгч Монголын фотоныс гэж сэтгүүл өгдөг. Тэн дээр бол яг зөвөр гэрэл зургийн зөвлөгөө болон ерөнхийдөө хөтөлтгөө. А тэр нөгөө нэг би өөрөө нэг мундаг тавьж зүгээр өөрийнхөө олж авсан жохон юмнуудыгаа бас нэг жохон анх сурж байгаа усуудтай зориулалаа тий. За усны зургийг ингэж авдаг авал гоё юм бэлээ шүү ч гэдэг талаас нь зүгээр өөрийнхөө өнцгөөс бол зөвлөгөө маягаар нэг 2 жил очим хөтөлж байна. Таны зөвлөгөөг дагаад явсан ч юм уу тий. Одоо таны дагалдаж явсан гэдэг юм. Ийм хүмүүсээс яг одоо зурагчин болсон ажиллаж байгаа хүмүүс үү? А зурагч нар гэж байгаа манай нэг дүү би зүгээр хорэд үг юмд. Хашир намууд дагаж явж байгаа л ерөнхийдөө зурганд нэлээ хоббитай болсон. Одоо яг тэр чиглэлээр Америкт нэг рекламын агентлагт ажиллаж байна. Америкт ажиллаж байгаа тийм нэг залуу бий. За бидэнтэй сонирхолтой ярилцлага өргөнөсөн танд маш их баярлалаа. Зөвлөгийн төгсгөлийг танд үлдээ. Магадгүй миний асууж чадаагүй зүйл байвал нэмж хэлэх танд зүйл байвал эсвэл зураг авах гэж байгаа хүмүүс зөвлөх зүйл байвал уу ангалттай л ярьчлаад үу ер нь бол тэгээд энэ дээр нэг гэрэл зурагчд хандаад хэлэхэд зүр ахлаа сонирхч байгаа болсон ч та маш тийм зоригтой зураг авдаг байгаа салгич эхний ээлжинд бол яг зүгээр би ч өөрөө тийм байсан анх зураг авч сонирхч байхдаа бол ерөөсөө таалагдсан юм болгоныг ал авдаг байсан аа одоо ер нь бол зүгээр хөгжөөд ирэхлээр хүмүүс жоохон тийм зоригтой авдаг байгаасаа авах зураг ахлаад нүдэндээ зурглаад боддог байгаасаа гэж боддог түүнээс нөгөө технологийн юмда өвчин чадалтай ирдэл зүгээр шүршчдэг биш те бодоод авдаг байгаасай л гэж би ерөнхийдөө үзтгэж хүмүүсээс энэ тавхар
Эний үзэсгэлэн гарах чинь хэдэн цагаас вэ? 12 цагаас 3 сарын 14-ний 12 цагаас Монголын Орон зүйн галерейд нэлттэй байгаа. За бидний урилгыг хүлээн авсан танд маш их баярлалаа. Энэ удаагийн дугаарт зурагчин Төмж Аргалгүй оролцлоо. Таны ажилд өндөрсөн дэр амжилт хүсье. За баярлалаа.